Би яг одоо та бүхэнд ганцхан жилийн хугацаанд их сургуулийн хэмжээнд мэдлэг ур чадварыг эзэмших боломжтой хайч хөтөлбөрийг танилцуулах гэж байна. M Smart Academy нь 2025-аас 2026 оны хичээлийн жилд 16-аас 25 насныханд зориулсан хайч хөтөлбөрөө зарлаад байгаа билээ. Хөтөлбөрт програм хангамж, интерьер дизайн, график дизайн гэсэн үндсэн гурван мэргэжлээ сонгон суралцахаас гадна хувь хүний хөгжил, санхүүгийн боловсрол, IELTS-ийн бэлтгэл хичээлүүдийг нэмэлтээр ордгоороо давуу талтай. Энэхүү сургалт нь мэргэжлийн уран чадваруудыг бүрэн эзэмшүүлэхээс гадна хариуцлагатай боловсон хүчин бэлтгэж байгаа гэдгээрээ онцлогтой байгаа юм. Тухайлбал суралцагч бүр цаг баримтлах, хариуцлага хүлээх, өөрийгөө удирдах, багаар ажиллах зэрэг их сургуулийн зарчмаар зохион байгуулалттай эмх цэгцтэй орчинд суралцана. Мөн санхүүгийн мэдлэг олгох хичээлүүдээр дамжуулан суралцагчид орлого зарлага зөв төлөвлөх, хариуцлагатай санхүүгийн шийдвэр гаргах чадвартай болж ирээдүйн амьдралдаа хэрэгжүүлж чадахуйц мэдлэг дадлыг эзэмшинэ. Хамгийн чухал нь олон улсад ажиллах, суралцах боломжийг нэмэгдүүлэх үүднээс англи хэлний хичээлүүдийг Cambridge, Oxford-ын хөтөлбөрөөр хичээлийн хуваарьт тогтмол орох болно. Хичээлийг салбартаа олон жил ажилласан туршлагатай багш нар орох боломжийг бид бүрдүүлж өгнө. Мэдээж та нэг жилийн хугацаанд онол практикийг хослуулан график дизайн, интерьер дизайн, програм хангамж гэсэн мэргэжлүүдэд шаардлагатай бүхий л ур чадварыг эзэмшиж шууд ажлын байран дээр гарахад бэлэн бие даасан түвшинд хүрэх болно. Үүгээр ч зогсохгүй. Хэрвээ та хүсвэл өөрийн хувийн бизнесээ эхлүүлж дотооддоо болон олон улсын зах зээлд өрсөлдөх боломж танд нээлттэй байна. Энэ бол таны мэргэжлийн амжилт, хувь хүний хөгжил, ирээдүйн бат бөх суурийг тавих бодит хөтөлбөр юм. Хэрвээ та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл доор гарч байгаа утасны дугаарт холбогдох эсвэл коммент хэсэгт утасны дугаараа үлдээгээрэй.